Эхний мэдээлэл засгийн газрын өнөөдрийн хурлаар хөшгийн хөндөд зарим төрлийн байгууллагуудыг нүүлгэн шилжүүлэх тогтоолыг гаргасан байна. Тодорхойлох юм бол хөшгийн хөндөд 35 мянган хүн амьдрах боломжтой хот байгуулах суур дид бүтцийн ажлуудыг эхлүүлэхээр болсон байна. Хөшгийн хөндийн нэг сонгоцны буудлыг төшөглөн 150 мянган хүн амтай дагуулах хот байгуулах боломжтой гэж үзэж байгаа юм а. За энэ хүрээнд 2022 оны төсөвт инженерийн дид бүтцийн суурийг тавихад 30 тэрбум төгрөг зөвлөжээ. Харин ирэх онд 200 гаруй тэрбум төгрөгийг суулгахаар төлөвлөсөн байна. Иймээс ч хөшгийн хөндийн рүү төрийн зарим байгууллагуудыг нүүлгэн шилжүүлэх албан тоотыг энэ удаагийн засгийн газрын хурлаар эцэлэн баталжээ. Хамгийн гол юм бол одоо хүний нүдэнд харагддаггүй газрын доотлол ертөнц чигжиж дараа нь тэр нь зам болж тогтчилд болж гарч ирж ийж дараа нь үе шаттай барилгуудын байгууламж хийх ёстой. Ер нь засгийн газраас гаргаж байгаа шийдвэр бол Улаанбаатар хотод таталцлыг л гаргахын тулд төр зөвхөн зарим байгууллагын шинэ нүүлэх ажлууд хийж байгаа. Үүнтэй холбоотойгоор дараагийн бизнесийн одоо сонирхлууд тийм ээ. За үе шаттай одоо явж ийж тэнд одоо хөшгийн хөндийн энэ бүтээн байгуулалт 10-аас 15 20 жил хийх төлөвлөлтүүд байгаа шүү. Тэр нь маргаашаас одоо шууд хийгдээд явж ажлуудаас биш гэж ойлгож байгаа. Энэ хонд цэвэр усны шугам сүлжээ 110 кВт-ийн цахилгаан дамжуулах шугам барих ажлууд 100 мод хотод хийгдэх юм байна. Харин дараа дараагийн жилүүдэд босд цоор дэд бүтцүүдийг байгуулж улмаар төрийн байгууллагуудыг үе шаттай нүүлгэн шийдүүлнэ гэлээ. Цөм өнөөдрийн засгийн газрын хурлаар бомбтуудыг хөгжүүлэх хүрээнд газрын асуудлыг шийдвэрлэх ажлын хэсгийг байгуулжээ. Учир нь бомбт тагсан хөлийн зурус газруудад газар олголт хийгдсэн зөрчлүүд гарчээ. Та бомбт чөлөөт бус бол нөгөө хөлийн бус дээр байгаа учраас хөлийн тухайн хуулиараа зохицуулагддаг. Хөлийн тухайн хуулиар хөлийн 15 км зурвасын өргөнтэй бүс болвол хуулиараа тусгай хэрэгцээнд давагдсан байдаг. Гэтэл бол зарим бомбт төр энэ газрыг дуудлага худалдаагаар тодорхой аж ахуй нэгжүүд эзэмшүүлсэн тохиолдлууд гарч байна. За Монгол улсын эдийн засгийн хөгжлийн гол зангилаа нь бомбтууд. Тэгвэл засгийн газраас бомбтуудын хүчин чадлыг сайжруулах бүтээн байгуулалтын ажлуудыг эрчимжүүлэх үүргийг өгдөнө. Энэ хүрээнд замын үд гашуун суугаад бомбтыг урд хөршийн хөнгөлтэй зэйлээр өргөжүүлэн хүчин чадлыг нэмэх юм байна. Харин үлдсэн бомбтуудыг хэрхэн өргөдөх судалгааг эдийн засгийн хөгжлийн яамнаас боловсруулж ирэх оны төсөвт өргөн байрхаар болжээ.